Эхлээд шүүх шүүхчвэл. Тэгээ нөгөө хэлчтэйгээ шүүхч дагаж уйлаа инээгээ. За яах вэ? Тэгээд хүн сүүлдээ нэг ерөөсөө ямар ч өвчин зовлон ярьдаггүй тийм бүжигчин хүн байсан. Давсагны хор тавдраар нас барсан. Ээжийнхэн зургийг одоо хүртэл аваад явж байгаа. Аз авчирдаг. Ээж хамтдаа байгаа юм шиг л байдаг. Чинь дүү хэн нэгэнд зориулж бас дотроо хэн нэгнийг төсөөлж бодож дуулав уу? Ээждээ зориулж дуулдаг. Тэгээ та хоёрыг мэдсэн байхгүй. Ээждээ зориулж дуулж байна гэж. Цаг хугацаагаар бас буцаж очоо те. Хэлэх юм байвал хэлээд, уулзах юм байвал уулзчих юмсан гэсэн. Надад бас нэг тиймэрхүү дуу байдаг. Хоосон зай гээд. Би бол та хоёрын сэтгэлийг яг ойлгож байна. Сэтгэл сайхан байгаа хта тий. Юу аймар сандарсан. Гэхдээ бас зарим хэсэг дээр жоохон доромжхон л юм. Яасан шүүгч нарын шүүмж бүр ингээ урагшаа гарч чадахгүй ингээл исэн болохоор бүр марч шиг. Тэгэл. Гэхдээ яг гоё тэгэл дуулал гараад ирсэн юм шиг гоё л шин. Хоолойны нэлээн мэдрэмжтэй бас зүйлийг сонслоо. Тэгэхээр би үүнийг Баярлалаа. Нэг сайхан тэвэрчих үү? Тэ? Болно үстэй. Дараа нь дахиж уулзах шүү заяа. Баярлалаа. За, амжилт хүсье.